За баярлалаа. Энэ их л амбицтай л том жагсаалт байна л да. Энэ одоо үндсэн хуулийн дараа орох бараг 10 хэдэн 15 6 том органик хуулиудыг араараас нь жагсаацсан. Тэгэд баасан хөө гүшүүний амжих уу гэж асуугаад байгаа ч бас ортой л да. Тэг одоо яг ингээд жагсаалтанд оруулал тэгэл болцоотойгоор батлал явах юм байна. Би энэ дээр нэг санал байна. Энэ Засгийн газраас 2018 оны 3 сард өргөн бариад улсын их хурлаас 15 6 гишүүнтэй ажлын хэсэг гараад үйлдвэрчний эвлэл худалдаа аж үйлдвэрийн танхим ажил олгогчдын холбоо гээд баг эрдэмтэн судлаачид шүүгч багш нар гээд баг 25 6 хүнтэй дэд ажлын хэсэг гараад 2 жил ажилдсан хилцгсгийн шийдтсэн зарчмын зөрөөтэй саналын томьёолуудаа бэлдсэн хөдөлмөрийн хуулиа энэ хаврын чуулганаар хилцэд дуусгамаар байна. Энийг ажил олгогч ч гэсэн тэр ажилчид ч гэсэн хүлээж байна. 1999 онд батлсан хөдөлмөрийн хууль маань 2020 оны хөдөлмөрийн зах зээлийн эрх зүйн орчны шаардлагыг дийлэхгүй байна. Цаг алдалгүй энэ хуулийг батламаар байна. Үйлдвэрчний эвлэл ажил олгогчдын холбоо хөдөлмөрийн хуулийн дээр 100% санал нийлнэ гэж хизээч байхгүй. Хэний ч гэсэн 100% сэтгэл хангалуун үлдээж бид нар чадахгүй. Тэгэх юм бол бид буруу хууль баталж чинь гэсэн үг. Харин үйлдвэрчний нэг талаас ажил олгогч нөгөө талаас ажилчдын төлөөллийн эрх ашигыг тэнцвэржүүлж төрийн бодлогоо энэ хөдөлмөрийн хуулиндаа шингээх нь бидний үүрэг байгаамаа. Тийм учраас энэ хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгын төслийг хаврын чуулганаар хэлцэж батал дуусгамаар байна. Энэ олон хүмүүсийн 2 жилийн хөдөлмөрийг ер нь хөдөлмөрийн хууль маань бол 3 их хурал дамжаа явчихж байгаа шүү дээ. Тэгээ сүүлийн 2 жил маш их өтөвтэй ажилласан энэ олон эрдэмтэд судлаачид үйлдвэрчнийл ажил олгогчтой холбооны энэ хөдөлмөрийн үр дүнг үзмээр байна. Ийм тодорхой санал байна. Шүний асуултанд бямцгтай асуулт. Бямцгтгш асуултанд хариулна. Тэгэхээр энэ хаврын чуулганаар хэлцэх асуудлын тухай улсын их хурлын тогтоолын 2 дахь заалт хэлэлцүүлгийн шатанд байгаа болон Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын их хурлын гишүүн, Монгол улсын засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлсэн энэ тогтоолын 1-р зааснаас бусад хууль улсын их хурлын бус шийдвэрийн төслүүдийг Монгол улсын их хурлын 2020 оны хаврын хэлэлцүүлэг чуулганаар хэлэлцүүлэх асуудлыг тухай бүрд нь шийдвэрлж байхаар тогтоосгоо гэсэн заалт байгаа. А тэгэхээр мөнгө хөрөлгч шин хэлж байгаа хөдөлмөрийн тухай хууль бол чухал хууль аа. Энэ асуудлыг одоо энэ 2 дахь заалтын хүрээнд хэлэлцээд батлах нь одоо нээлттэй байж байгаа. Тийм болохоор манай байнгын хороо ажлын хэсэг маань бас энд анхаараа тий оруулаад ихт бол тий хэлэлцүүлийн шатанд байж байгаа болохоор нэр заах зайлшгүй шаардлагагүй байгаа. Энд дээр та бас энэ хуралдаан даргалагч за мөн одоо бас байнгын хороотой бас яриад ойлголцоод явбал хэлэлцэх өрн бололцоотой байгаа гэдэг бас танд хэлье. За давасрын гүшүүн, цэрэн бүлийн давасрын гүшүүн асуулт асууж өгөх үү? За баярлалаа.